одоо сонгууль болохоор та нар хараараа бүх нэвтрүүлгүүд яг ингээд цаанаас төлбөртэй болсон. Яг ингээд хөтлөгч нар нь, сурвалжч нар нь цаанаасаа л нэг пялдах тийм. Яг дандаа гэрээр нь ороод ер нь таныг бас ард түмэн их тийм тийм шударга хүн гэж ярьдаг шүү дээ ер нь. Тийм. Яг хоо миний яг уг хүмүүжилт ч юм уу тийм. Тийм хотлаа ярих гэдэг юм байтуу. Төлөв төв нэс. Тэнгүүтэй байсаг л тэр нэг Монгол гэдэг дээр амар акцент өгч байдаг тийм. Сурагч нар таныг гэрт чинь орж ирэхэд бас тийм цаанаасаа нэг тийм гоё Монгол санагдчихээн л та. Энд одоо морин хуур тэнд байна. Та их орноо бодохоор тоглолтог бах та. Бүр төлбөрийн бүр ингээд төлцөндөө бүр. Таныг бас ингээд харж байхад бас гэр бүл чинь үнэхээр сайхан юм байна. Таны эхнэр Монгол эмэгтэй юм байна шүү дээ. Та бүр, таны хоёр хүүхэд бүр Монгол хүүхэд байна. Манай комедигийнхэн ч гэсэн ер нь бас тийм одоо эх орно гэх үү те. Яг бодож сэрдэг тийм хүмүүс байдаг. Одоо манай Батагийн охин бол одоо цэвэр одоо Монгол охин байдаг. Хятадгатай байдаг тийм. Гэтэ уус төрчд бас би бол стендап комедиг бол бас тийм ингээд комедианууд бол яг уус төрчдөг бол барахгүй хаа. Яг ингээд хөдөөгөр талент тоглолт хийвэл барахгүй шүү зөө. Уус төрчд бол амар зөө. Яг сонгуулийн үеэр тийм цагаараа байдал ямар ч үйсэн гэсэн зүгээр өөрийнх нь тал ярьж чаддаг тийм. Улаан цаг цагаараа мэдээ 7 хоног нэмшилт бороо орно гэсэн баг чам. За ингээд хортой хурнаар гэдэг. Манай сайхан сумын маань нутгийн зам олон ба сайхан хүлээж авч байна. Нутг маань ч бас хүүгэн гэсэн юм уу та? Сайхан маань. Одоо ингээд нутгийнхаа дэнжиг те улаан цаг бүр 7 хоног нүүр нүтгүр шуурж байгаа суманд өрччин готой те нутгийнхаа дэмжийг бас даваад ингээд гараад ирэхэд нутгийн минь салхи сайхан энэ миний аав энэ л те